За, цэцүүл одоо ингээд энэ их хурлаас засгийн газраас за манай их хурл баларчлаа, засгийн газар баларчлаа. Та нар төвгөрөө энэ нэг балагтай юм нэг зохицуулаад хүрээд төр. Гээд ингээд захиалсны дагуу ийм шийдвэр гаргаж байна да. Гэтэ цэцүүл иргэний болон улс төрийн эрхийн олон улсын пакт заасны дагуу альва хүн гэмт хэрэг үйлдэж байсан үеийнхээс нь илүү ял толгохгүй байх гэдэг ийм одоо заалтын дагуу. Дээрээс нь Монгол Улсын хуулинд байгаа шүүгтгчийн эрхцөө байдлыг дурдуулахгүй байх гэдэг ийм одоо үндсэн хүний эрхийн талдаа бол зөв шийдвэр гаргасан. Энийг дэмжиж байгаа. Харин авилга албан тушаалын гэмт хэрэгтнүүд энэ одоо цэцийн дүгэлтийн дагуу саврч ялаас зүхтэнаа. Авилга албан тушаалын гэмт хэрэг бол одоо хожим илэрдэг, нотлоход хүндрэлтэй, удаан, дээрэс нь удаан хугацаанд шалгагддаг ийм одоо хэрэгүүд байдаг. Тийм учраас АТГ дээр байгаа шалгагдж байгаа хэрэгүүдийн 90% нь байхгүй бол. Дээрэс нь 2017 оны 7 сарын 1-ээс хойш 2020 оны 1 сарын 10 хүртэл нийтдээ 800 гаруй гэмт хэрэг хэрэгсэхгүй болж 1500 гаруй гэмт хэрэгтэн бидний дунд ял завшиж явж байгаа. Мөн түншлэн 2020 оны 1 сарын 10-наас хойш өнөөдрийг хүртэл 400 гаруй гэмт хэрэг түүнд холбогдох 700 гаруй гэмт хэрэгтэн энэ цэцийн дүгнэлтийг хүлээгээд хүлээлгийн байдалтай хуулийн байгууллагууд дээр байж байгаа. Энэ гэмт хэрэгүүдийн үр дүнд нийтдээ 3.8 их 80 төгрөгөөс доошгүй хохирол төрд болон иргэдэд учирдсан байж байгаа. Ийм бодлантай зүйлийг хийсэн юм аа. Цэцийн шийдвэр гардгаараа гарна. Харин цэцэг ийм шийдвэр гаргалаа гэж Нямбатраа Монгол Ардын намынхаа гоншихнохгүй шүү. Оо усхаг бол шаазгаа юун сууна гэдэг. Ийм юм завам хийчээд тэрнийхээ дагуу одоо энэ ардаас нь гоншихгүй. Тэгээ Нямбатар энийг санаатай хийсэн. 2016 оноос хойш төрд ажиллаж байгаа авилгачдыг ялаас чөлөөлөхын тулд энэ зүйлийг хийсэн. Одоо энэ авилга хийсэн хүмүүс нь хажуугаар нь бас ажиллаж байгаа. Тэгээ төлгөн коммунист авилгачин коммунистууд байгаа ялаас чөлөөллөө. Баяр хүргэе.